хамааг гасанд орж байгаа амтлаг гэдэг жиж зүгийн шгшээ баг нэмж чинь байна. Зурдуур ингээс эхлүүлээд яг спорт руу орж гисэн. Хойд том битэн хоёр бол хуран залуус орчихсан. Би айгүй олзурч гисэн. Тэгээд яг одоо манай жижигсгийн Монголын жижигсгийн ертөнцид бас том жинтэй залууч ховор. Тэгээд том жинтэй залуу орж ирэх нь бас том жинтэй том битэн залуу орж ирэх нь бас маш олзурч гисэн. Тэгээд бас Ховд аймгийн төлөөлөл болоод хандлага маань орж ирсэн. Тэгээд анх уулзч гисэн. Их дараахан тэгээд өөрөө ханаг том цүнх үрсэн. Нэг том битэн хөгд ирсэн. Тэгээд ганцлагтайгаа танилцаад ирчихсэн. Тэгээд ангийнхаас нэг насаар ах. А тийм учраас анх одоо ангийн дараа хайжлыг анх хийгээд ингээд жамп өтөрийнхөө одоо ангийн ангууд ахлаа гэсэн юм залуу. Жижицүүгийн яг хүнд чинд орж ирсэн байгаа. Тэгээд Монголын хүнд чинд одоо баасанд орж ариун цуг гэд манай ах мань үү. Яг ариун цуг ахаардаас тэгээд залгаад явж байгаа. GIF гээд бүсний ангилгүй дэлхийн авраг болсон. Тэр дэлхийн аврагт оролцоод 7-р байранд орсон үгүй. Тэгээ яг 7-р байранд ороод нэлээ одоо жоохон гутарчихсан тийм байсан. Тэгээ яг 11 сард AGP гээд холбооны дэлхийн авраг болохоор болоод тийшээ явах боломж олдоод тэгээг жил дотор нэг бүтэлгүйтсэн үн чинь 2-р бүтэлгүйтгүнд бол нэлээ хичээсэн. Тэгээ яг багш минь тэр үед хурцлаад тэгээ одоо энэ бэлтгэлийн байрлалтаа явуугч байгаа 5 минутаар 8-10 байрлалтаа. Тэгээ амралтын нэг 30-40 секунд байдаг. Тэгээ багш тэр үед одоо над дээр ачаал нэмээд амралтын секундэнд амраахгүй дасгал өгөөд одоо ачааллыг нэмэгдүүлсэн. Тэрний үчинд л бас явж байна да. Га бэлтгэл энэ төрөөсөө илүү яг тэмцэн дээр бол маш их сэтгэл зүйн гаргаж чаддаг юм тамирчин. А энэ бол тамирчны хувьд бол маш чухал. Тэгээд яг тэмцэн дээр яг өөрийнхөө нөөц болцоогоо 100% дайшил чаддаг юм одоо энэ чанар нь бол яг одоо цаашдаа өндөр зэргийн тамирчин болоод явхад нь бол маш их түлхэстэй юм шин чанар. Мөнгөн медаль авчлаа гэсэн постууд бол яваад ирсэн шүү дээ. Тэгээд ер нь жоохон тайвших маягтай болоод ирсэн л дээ. Тэгээд яг тайвших маягтай болоод ирэхээр нь заа ер нь сэтэл зүй жоохон болохо байгаад ирж байгаа юм гээд ганцаараа 0 ороод тэр хооронд нь нэлээд бодсон. За одоо хамаагүй юм бодож болохгүй, хамаагүй юм сатаарч болохгүй. Гэтэ ийм нэг юм фокусч төвлөрч болохгүй. Нэг юм л ингээд төвлөрчхөөр одоо нөгөө бусад юмыг харч чаддгүй. Тэгээ яг нэг юм л төвлөрөхгүй байхыг л хичээсэн. Болтонд орчихсон байсан. Буруулсан бол нилээ ороод нилээ манарсан баг ухаан алдан гашихад тэгээд гарчсан. Тэгээл яг тэр үед бодогдсон л доо за ингээд ухаан алд бол яг ухаан алдаа л үнэ одоо бууж өгөөд яах юм л гэж бодсон л доо. Маш хүндэнд барилдаанууд хийсэн. Аа тэгээд аврагын төлөө маш гоё ялцаагуулаад ингээд за болчих юм болоо даа харж ирсэн. Тэг үнэхээр бас гоё сэтгэл төрж ирсэн. Тэгэхээр одоо тэр үеийг бол одоо тэгээд тэр багш тамирчин хоёр л тэр юм уусан үгээр хэлэхэд бас хэцэл зүйлтэй их гоё зүйл. Яг шагналын сам маань $20,000 ирсэн л та. Тэгээд яг медаль авч бууод ирсэн нөгөө сайн дурын ажилтан за намайг дагаа яваарэ гээд арийн өрөөнд ороод яг бэлэн $20,000 нөгөө тоологч машинда хийж өгөөд тухтуун тэгээд өгсөн л тоо яг шалгаад аваарэ гээд тэг аваад гаргаж ирээд багштай шагналынхаа дээж өгсөн ч за багш нь энэ зүгээр дээжсэн л авчихээ. Хоёр найзтай гişig хүртэ гэрээгээ. Тэг хоёр найзтай яг 100 доллар өгсөн. 100 доллартай болсон хүмүүс ч нэлээ баярласан. Гэтэ тэр бол нэг юу аа сэтгэл юм даа гол. Ингээд шууд ингээд бариад ирсэн чил эн би ингээд намайг барилж яхад миний хоёр найз ингээд хажуутмаа дэмжиэд те нэг нь миний ингээд зураг бичлэг хийгээд нэг нь ингээд намайг ингээд тасалчуулаад хөл гарын маань барьж исэн гэдээ яг ярьж яхахын сонсоод хөөх үнхээр л ингээд найзтайгаа бас те найзынхаа бас дэлхийн аваргын том медалийг авахд нь тусласан да бас те нэг нь хэсэг бол чадсан да амар их баяртай байна. Дэлхийн аварга за 3-ын л явах боломж олцсон. Тэгээ бид 3 одоо нэг нэгэнд нэлээ халамжтай тийм хамт
долоо. Тэгээ яг бид хийж шиг тийм дотн хүмүүс бол тэнд ажиглахад бол айгүй цөөхөн л ажиглагдсан л та. Яг одоо нёгийг ойлгож байгаа тийм хүмүүс. Тэгэл дуусчих штэ. За, ер нь бол ангийнхын дундаа тийм нэлээ бас шоочдуу их муухай нээдэг. За, тэгээд тийм өнгөө хөгжлтэй юм ярих туфта ангийнхын дундаа тэгээд хөгжлтэй юм яриад өөрөө гол дүү нээдэг тэрэндээ. За, тэгээд ангийнхныгаа бас их хөгжөөч чаддаг. Тийм ер нь заашгийн хувьд бас юм том бийн баймгүй тийм хөгжлтэй юм залуу. Хаяа гэм штэ. Дочууд та урайлжлэхэд тэгээд спортер хичээллэрээ юм нь тууштай байгаараа эхлүүлсэн ажлаа дуусгаж агараа л гэж хэлээ да.